Зүүн зулгсан байна да. Монгол Улсын арслан орхон баяр. Цэргийн чинь дөрж тэрэмтэй байрлаж байгаа. За явхаар л орцсондоор хүрсэн байна да. Цаана Монгол Улсын зан хөдөр хулгад авсан. Аймгийн задамын дэмбэрлэр. За Сэлэнг аймгийн цагаан орсон яриат. Монгол Улсын арслан орхон баяр давсан. Зоригт Баатарыг давсан байх юм. Түрүүний барилдаан дээр давуулв уу? Баруун онтрооны дараа бас барилдаан болсон байна да. Монолтод. Ийм монолт биш үү? За улсын цолтой бүх давж ижил улсын цол авна. За 170 хоногдоод Монгол Улсын арслан орхон баяр аймгийн чинь дөрж өгдрээр 2 давж байна. За инх сар бол Батэрдэн хоёроо бас нэг харуулж лээсэн зүг бах та. Гэмсүрэнгийн Батэрдэн. Энэ дэр бол яалтчгүй инх саруулын талд дуурах барилдаан байна да ер нь. Явдаг. Тэгээ жим багтайгаа хүнд бол бас их амттай бүх шүү. Татаад өвдөг шороод улсын байна. За Сэлэнг аймгийн цагаан нуур сумын яриад Апу компани, Атар Трэд компани, Алдар спорт дөрөний улсын арслан орхон баяр. Болгон аймгийн сайхан сумын яриад аймгийн арслан дүүгүр номнонгаар 3 давлаа. Зүүн талд нь онгодоо дамжиж мордоо давсан. За ханга аврах шуудганы барьцын дарж алаад ухсан зөрөө зүүн сугдсан батгах барьцаа задлсан. Тэгээд сонирхолтой гоё барилдаан болох. Их одоо дайрч барилдвал бас бүр сайхан зааны хувьд. Инх сар бол начмаас эвгүй үж магадгүй. За Батүлжи зан элгүүс аваад тосоо сугдсан. За Сэлэнг аймгийн цагаан нуур сумын яриад Апу компани, Атар Трэд компани, Алдар спорт дөрөний улсын арслан орхон баяр аймгийн урт зарчлан Батцоожор 4 давлаа. Ховд аймгийн зэрэг сумын яриад Монтед констракшн, аврагч спорт дөрөний улсын зам Батүлжи сугдсан барьцан дээрээс зүүн талдаараа нь хашиж мордоод уран барилдаан тарцах баасан хүүгээр 4 давлаа. За баруун талдаа хаш мордоод Сэлэнг аймгийн цагаан нуур сумын яриад Алдар спорт Апу компани улсын арслан орхон баяр улсын зан жаргал баяраар 5 давж их шүгэн дөр төлдөж байна. Шоудын дээрээс баруун талдаа хаш мордоод авж байна. Нэг онт төрсөн. Ийм бүх. За 100% дөрөв тасаа сонгоцсон улсын арслан орхон баяр. 100%. За Сэлэнг аймгийн цагаан нуур сумын яриад Монгол Улсын арслан орхон баяр. Аймгийн хурцлаа алтан цоожийг давж 2 дахь удаага алтан цомын барилдааны ерөнхийлөгчийн цомын барилдааны тэргуун баримт төлөвлөж байна. За тос цугсан талдаа хавраад зүүн талдаа хаврт авсан. Одоо Монгол бүхийн эрхэм чанараар нийгэмд бас сайн сайхныг Тэгэлэг байх. өрөөлж соён гэгэрвж түгээн дэлгэрүүлэгч болоод явж байна. За дамжаад ард нь гарсан. За гар уургалж ачаад даасангүй. За Сэлэнг аймгийн цагаан нуур сумын яриад Монгол Улсын арслан орхон баяр ерөнхийлөгчийн цомын барилдааны 2 дахь удаага авж байна. За хонгодод тайраа дамжиж ард нь гараад гараа холбоод Сэнжгэн дээрээс зүүн талд нь хонгодод тайраад дамжиж ард нь гараад за энд нэг давхар ачаад тэгээд даруулчлаа. За хавд нутгийн нэг өзөр нэмж орхон баяр арслан ингээд 2 дахь удаагаар дөрүүлж байна. За хавдын баяр жохлын ингээ аймгийн золтой хөгчүүдээс хамгийн анх үзүүрлсэн бүх болж байна ерөнхийлөгчийн цомд. 3 насны зориутай Алдар спорт дөрөний хөгчүүд үзүүр өндөлдлээ. Энэхүү эрхэм хүндэт үзэгчдээ
Өнөө жилийн Монгол улсын ерөнхийлөгчийн цом Монгол орны алтан шаргал тарай хайлуурхан байдаг, алдарт сэлэн гүмрэн цэлэлзэнхэн байдаг, газар тариалангийн бүс нутаг өргөн сэлэнгийн өвөнөө 3 жилийн дараа дахин очиж байна. Үндэсний эрхчлөө тусгаар тогтнолын сэргээмэн дуусны 114 жилийн Монгол улсын ерөнхийлөгчийн энэ удаагийн цомын эзэн бөхөр Сэлэнг аймгийн Цагаан нуур сумын хөрийт алдрын тэмэр спортороо Апо хувьсаад компани бүх Монгол улсын залуу орсон баяр сайхны Орхон баяр улсын ерөнхийлөгчийн цомыг 2 дахь удаагаан инхүү өргөж байгаа нэ. Халуун баяр хүргье. Инхүү 2025 оны отхон барилдаан нэг 9 дон монголчууд өв соёлоор бахархан үндэсний эрхчлөө тусгаар тогтнолон сэргээж мандуулсан түүхэн өдрөөн тэмдэглэж хуучин оноон үдэж шинэ оноон ухтах одоо нэг 9 дон шинэ жилийн барилдаан гэж хэлж болохоор улсын ерөнхийлөгчийн цомын төлөө барилдаан амжилттай сайхан болж олон сонирхолтой уран гоё барилдаануудаар дүүрэн болж өндөрлөж байна. Ингээд элэгник дахин дүүс Монгол түмэн та өхнийг хуучин оноон үдэж шинэ оноон